Монгол улсын дундаж наслалт 71 байдаг ба энэ нь олон улсад доогуур үнэлэгдэх хэмжээ юм. Нас баралтын тэргүүлэх таван шалтгаанд зүрх судасны тогтолцооны өвчлөл, хорт хавдар, осол гэмтэл, хоол боловсруулах эрхтэн тогтолцооны өвчлөл, амьсгалын эрхтэн тогтолцооны өвчлөл орж байна. 2022 оны эрүүл мэндийн судалгаанаас үзэхэд нийт нас баралтын 5 хүн тутмын нэг нь хорт хавдраар нас барж байна. Эдгээр өвчлөл нь дэлхийн нийтэд тулгамдсан аюулт занал хийлэл болоод байна. Дэлхий дээр нийт 7296 сая хүн ам чихрийн шижин өвчнөөр, 65 сая хүн ам хөнгөн болон үхэн хэлбэрийн уушгины архаг бөглөрөлт өвчнөөр, 54.5 сая хүн ам зүрх судасны өвчнөөр шаналж, 225 сая хүн ам хорт хавдраар өвчилж байна. Иймд эрүүл мэндийн өвчин эмгэг шинж тэмдэггүй эрсдэлийг эрт илрүүлж хүн амын дунд урьдчилан сэргийлэх үзлэгийг тогтмол хийх нь чухал болоод байна. Ингэснээр хүн амын дундаж наслалт уртасаж, ирээдүйд учирч болзошгүй эрсдэлийг бууруулж, эмчилгээний зардлыг бууруулан үр дүнг сайжруулах боломжтой. Урьдчилан сэргийлэх үзлэг нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээний салашгүй нэг хэсэг юм. Япон улс дундаж наслалтаараа дэлхийд тэргүүлдэг бөгөөд үүний нэг хүчин зүйл нь хүнд өвчнийг эрт илрүүлэх урьдчилан сэргийлэх үзлэгт тогтмол давтамжтайгаар хамрагддаг байна. Fujifilm болон доктор Кайдис Элайс нураа энэхүү дэлхийн эрүүл мэндийн хөдөлгөөнийг Монголд нэвтрүүлж эхлээд байна. Япон технологи суурилсан нураа оношилгооны төвийн урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдаарай. Хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт Япон технологи. Fujifilm-ийн хиймэл оюунд суурилсан технологийн гайхалтай үр дүн. Дээд зэргийн тав тухтай орчин нөхцлөөр хангасан эрүүл мэндийн тусламж үйлчилгээ. Нураагийн давуу талууд. Нарийвчлалтай үр дүнд хүрэх хиймэл оюун ухаан, нарийвчлалтайгаар 120 минутанд ноёншлох ухаалаг технологи, олон улсын стандартад нийцсэн баталгаатай дэвшилтэт технологи. Түгээмэл тохиолдолд хүнд өвчнийг илрүүлэх цогц шийдэл. Дээд зэрэглэлийн ая тухтай орчин. Өвдөлт зовиургүй оношилгоо урьдчилан сэргийлэх үзлэг. Хорт хавдар ба амьдралын хэв маягаас үүдэлтэй өвчнийг илрүүлэх хүйсээр ангилсан багц шинжилгээ, итгэл төрүүлэхүйц найдвартай үзлэгийн дараах тусламж. Эрт илрүүлэг бол урт удаан жаргалтай амьдралын баталгаа гэдгийг санацгаая. Урьдчилан сэргийлэх иж бүрийн шинжилгээнд хөрөнгө оруулалт хийж хайртай хүмүүстээ эрүүл мэндийг бэлэглээрэй.